За энэ зөвшөөрлийн тоог нэмэхээр оруулчихсан байна л да. Тэгээд зөвшөөрлийн ажлын хэсгээд одоо сүүлийн 2 жил энэ улсын хурал дээр ажиллаж байгаа. Энэ зөвшөөрлийн нэмэгдүүлэх тал дээр надад ерөөсөө саналж аваагүй, мэддэгдээчгүй. Зөвшөөрлийн тоог нэмэхтэй холбоотой аль аль зөвшөөрлөг байх тал дээр хийсэн судалгаа чамрагдаагүй ингээд юм зөвшөөрөл нэмэх гэж ороод ирсэн байна. Өнөөдөр бид ингээд 3 дахь зөвшөөрөл нэмэх гэж байна. Нөгөө бидний сүр дүүлэн болоод батсан зөвшөөрлөө үлчин 362 зөвшөөрөлтэйсэн. Одоо ингээд өнөөдөр энэ ороод ингээд 365 зөвшөөрөлт болох юм байна. Өдөрт 3 зөвшөөрөл нэмж шүү. Өдөрт шүү дээ. Нэг өдөрт бид нар 3 зөвшөөрөл нэмэхээр одоо ингээд хуулийн төслүүдийг ингээд цаашаа хилцгэр боталч байна. Ямар нэгэн үйл ажиллагаа заавуулж хөшөөрлтөө болох гэдэг шалтгаан нь яг юу юм бэ? Зөвшөөрлийн хуулийн үндсэн зорилго агуулга нь бүгд эдгээр маш сайн ойлгож авсан гэж үзсэн шүү дээ. Үндэсний аюулгүй байдал, санхүүгийн доктортой байдал, хүний эрүүл мэнд, амь нас, төрийн нийт өмчийг ашиглахаа холбоотой зөвшөөрлийг нэмээгээд зөвшөөрлийн хуулийг бид нар батсан шүү дээ. Энэ зүгээр бүртгэлээр хийж болох ажлыг ингээд зөвшөөрүүлж байдаг. Харамсалтай байна. Ичмээр байна, одоо болимоор байна. Энийг бүртгэл болгоо. Одоо эн чинь арайд эн чинь. Одоо ингээл ян маргаашнаас ямар нэгэн үйл ажиллагаа болохоор заавуулж хүн нэг зөвшөөрөл. Заавуулж хүн нэг зөвшөөрөл. Энэ зөвшөөрөл болгон чи бүгдээр авилгалтай гэдэг шүү. Бид нар нийтийн үйлчлэгээний зөвшөөрлүүдийг цуцласнаар маш их олон хэмжээний авилгалыг байхгүй болгосон. Тэгсэн чинь зөрүүлээ яасан мэхэр архийг худалдах зөвшөөрөл 20 сая төгрөгийн ашид болсон. 20 сая төгрөг. Тэр 33 өнө 4 сая төгрөг байсан. 8 нэрийн бараан дэлгүүр авахд 8-аас 25 зөвшөөрөл авдаг байсан. Зөвшөөрөл болон саяас 2 сая төгрөгийн ханштай байсан. Тэр бүх зөвшөөрөл авилгал байхгүй болонгууд ганц үлдээсэн тэр архины зөвшөөрөл дэр нь 20 сая төгрөгийн ханштай болчихж байгаа байхгүй. Тэгээ энэ хууль зүйн байнгын орооноос ингээд ийм асуудал орж ирх юм аа. Энэ үнэхээр харамсалтай байна. Хэлэгч үг болдохгүй. Асуухч зүйл алга энэ дэр яг нэг үгэлгэд. Загшгийн Нямбатар цаад хариулна. Гавыг гишүүн өөрөө батлуусан хуулийнхаа 9-ийн 6 дугаар зүйлийг өөрөө уншил та. Ингээ камер харахаараа нэг гоё тийм популизм хийх гэдэг юм. Таны батлуусан хуулийн 9-6 дээр энэ хуулийг дагаж мөрдөхөөс өмнө улсын хурлд өргөн мэдүүлсэн эсвэл хуулийн төслийг хилцэн батлах үе шатанд байгаа зөвшөөрөлтэй холбоотой хуулийн төсөлд энэ хуулийн 9-1 зүйлийн 5-3 дахь заалт нийтийн сонсголын тухай хуулийн 7-р зүйлийн 7-1-ийн 3 дахь заалт хамаарахгүй байгаа шүү дээ. Нэгт хоёрт нь та энэ шүүх шинжилгээний байгууллага зарим нарийн мэрэгжил шаардсан шинжээч бактериологийн шинжилгээ эрүүл мэндтэй холбоотой нарийн шинжилгээнүүдийг шүүхэд одоо шинжээчийн дүгэлт гаргахын тулд тэр хүмүүст шинжээч дүгэлт гаргах энэ эрхийг зөвшөөрөл өгөхөөс өөр аргагүй шүү дээ. Хэн одоо шүүхэд эрүүгийн болон иргэний эрх хяналт шийдвэрлэх ажиллагаа шүүхэд захиргааны эрх шүүхэд хяналт шийдвэрлэх ажиллагаанд шүүх шийдвэр гаргахаас өмнө шинжилгээний нарийн мэдлэг бүхий тэр мэдлэгт суурилсан дүгэлтийг гаргахын тулд годомжинд явж байгаа дурын үнээр дүгэлт гаргаж болохгүй үсттэй. Ямар юмных нь авилга мавилга элэнцгийг нь ийм юм яриад байгаа юм. Хоёр гэвэл наа чинь шүүх шинжилгээний байгууллага зарим шинжилгээг эрүүл мэндийн байгууллагаар эрхээ шилжүүлж хийлгэе. Хөдөө орон нутгуудад шүүх эмнэлгийн шинжээчд очихоо болчиход байна. Тийм учраас нэгдсэн эмнэлгийн дүүргийн аймгийн нэгдсэн эмнэлгийн их эмчнэрээр шүүх эмнэлгийн шинжээчийн тусгай зөвшөөрлийг олгоё гэдэг ийм л юм ярьж байгаа шүү. Энэ дандаа хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд оролцох шүүхэд төлөөлөх эрхтэй хүмүүс дээр л зөвшөөрлийн энэ эрх ярьж байгаа шүү дээ. Тэгээ таны батлуусан хуулиас л би сая иш авч хэллээ шүү. За хасуурын гав хөшин тодруулъя. Тэ та зөвшөөрлийн хуулийн 9-1-ийг дуржилвэн л да. Ягаад тийм гарц үлдээсэн бэ гэхээр улсын хурлын шатанд газрын багц хууль. Тий, газрын багц хууль ороод ирцэн байсан болохоор тийм гарц үлдээсэн юм аа. Ягаад тэгэхэр газрын багц хууль бол одоо Еленскийн суур бол. Тэгээ тэрнтэй холбоотой маш олон зүйл үүдэг. Тийм учраас газрын багц хууль ороод ирсэн байсан болохоор бид энэ 12 сарын 31-ний өртөл энэ хилцэх шатанд байгаа юмнуудыг авъя гэж ирсэн юм аа. Тэрнэш бол нөгөө энэ
тэр судалгаанд хамрагдаагүй эрслийн үнэлгээ хийгдээгүй ийм зөрчлүүдийг бол болж өгвөл одоо танаа яам одоо энэ бүртгэл идэрлүүгөө оруулаач гэдгийг бол хэд хэдэн зөрчил төр бол яг тийм асуулт ярьсан шүү дээ сүмөр. Нөгөө барьцаалан зээлдүүлэх үйлчлэгэн дээр бас зөрчил нэмягт нь бид нар наа чин бүртгэл байж болох юм аа гэсэн үгд бүртгэл болгосон шүү дээ. Тэгээ уг нь бол одоо шаардлага нь өндөрсөөл бүртгэл болох ч болно шүү дээ бас. А тэрнэш бол одоо танаахыг би авилгал авдаг гэж хэлсэнгүү. Би зүгээр зөвшөөрөл өөрөө авилгалыг бий болгоод гшүүд асуулт асууж хариулт авчи. Дууслаа.